өдөр зориулан зарласан Тэвэр ус миний нүдээр зургийн уралдаанд маш олон хүүхдүүд өөрсдийнхөө сэтгэл зүрх, уран сэтгэмжээр бусдын төсөөлөлд ирүүлсэн юм. Тэдгээр олон гайхалтай бүтээлүүдээс хамгийн онцгой, хамгийн гүн утга агуулсан зургийг зурж уралдаандаа түрүүлсэн нэгэн Аюулсан найз маань өнөөдөр манай нэвтрүүлэгт зочноор оролцож байна. Баяр хүргэе. Баярлалаа. Чи зургийнхаа гол санааг хаанаас олсон бэ? Би зургийнхаа гол санааг. Явъя. За, хүүхдүүдээ, гол дээр тоглохдоо голын усанд тоглосон янз бүр идэж уусан бохир зүйлээ голын усанд хаяж болохгүй. За, яагаад гэвэл хүүхдүүдээ, энэ та хэдийн хаясан хогноос чинь болоод гол гариг чинь ширгэнэ, устж үгүй болно. Тийм учраас идэж уусан янз бүрийн хог хаягдлаа голын дэргэд хаяж болохгүй, бүгдээрэнг нь түүдгийн шүү, хүүхдүүдээ. За юу. Тэгвэл байгаль дэлхий маань бохирдохгүй, мунаган байгалиараа сайхан байна гэсэн үг. За юу, хүүхдүүдээ. За. Найзууддаа хандаж усан аялах талаар юу гэж хэлмээр байна? Цоргоо чанга хайж хэвшье, цэвэр усаа хэмнэж суръя, ариун тунгалаг мөрөн голдоо амгалан тайван урсгая. Аяга ус ч үнэтэй шүү. Асгаж огт болохгүй шүү. Дусал бүрийг нь хайрлавал дэлхийн ээж маань баярлана. Өглөө босоод нүүрээ угаавал өв нэмж мишээдэг ус, өвөс ургамал цэцэн навчийг өндийлгэж тэтгэдэг амин ус. Эмээ өвөөгийн сургаал би, эрдэм болсон ус минь би ирээдүйн хойчдод үлдээх гэж илүү ихээр хайрлана.